Улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдах болсонтой холбогдуулан улсын хурлаас 7 төрлийн татвар нэмэхээр болсон. Эдийн засгийн хямралтай энэ үед ард түмний халаасыг хамгийн түрүүнд тэмтэрсэн энэ үйлдэлийг эсэргүүцэж, эх 5-р сарын 1-нд Монголын үйл төрчний эвлэлээс жагсаал цуглаан зохион байгуулахар болсноо өнөөдөр мэдгдлээ. Монголын үйл төрчний эвлэлийн холбооноос эв санааны нэгдлээ илэрхийлж, төв талбайд иргэд хөдөлмөрчдийн тулгымцсан асуудлаар байр суурь илэрхийлж жагсаар боллоо. Жагсаалын үеэр 3 шаардлагыг иргэдийн өмнөөс тавих юм байна. За үүнд хөдөлмөр нийгмийн зөвшөлтслийн 2017-18 оны улсын хилэлцээрийн биелэлтийн талаар, мөн олон улсын валютын сангаас зээл авснаар 7 төрлийн татвар нэмэх талаар, за түнчлэн Монгол Ардын намын сонгуульд ялалт байгуулахтаа амлсан мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтийг жагсаалын үеэр шаардах нь. Одоогийн байгаа тохиролцсон хэлбэрээр одоо эцэслэн батлагдах тохиолдолд энэ хилцээрийн одоо үндсэн дөрвөн залт зөрчигдөх нэ. Энэ дөрвөн залт одоо зөрчигдснээс болж одоо энэ 7 төрлийн татвар нэмэгдэнэ. Нийгмийн даатгалын шимтгэл нэмэгдэнэ. Иргэдийн одоо тэтгэврийн одоо нас бас нэмэгдэх юм урьдчилсан тохиролцоог хийсэн байгаа нь өнөөдөр хүнд одоо амьдралд байгаа эдийн засаг хүнд байгаа энэ үед иргэдийн одоо ажилгүйд ядуурал ер нь цалин орлого нэмэгдэхгүй байгаа энэ үед бол нэлээд одоо том хүнд дарамт болно. Үйл төрчний эвлэлийн холбооноос иргэдийн цалин орлогыг нэмэгдүүлэх амлалтуудын биелэлтийг шаардна гэж хэллээ. За 5-р сарын 1-ний өдөр болох жагсаалыг өөрсдийнхөө хөдөлмөрлөх эрх эдийн засгийн төлөө явуулж байгаа гэдгээ Монголын үйл төрчний эвлэлийн холбооноос онцоллоо. Одоогийн байдлаар энэ холбоонд 450 гаруй мянган гишүүнтэй мэрэгжил үйлдвэрлэл салбарын 14 аймаг нийслэлийн нийлсэн 22 холбоотой юм байна. Ирэх даваа гарагт болох 50 жагсаалыг гишүүн байгууллагууд бүгд дэмжижээ.